Би ажилд орсон. Тэгээ цалин буухаар түрээсээ өгнө. Захирлаа. Намайг энд үлдээч л тэтгэв. Ар гэр нь авто ослоор өнгөрснөөс хойш хууч өвчтөн сэдэрч тархи нь дахин саатсан юм шиг байлаа. Зодолдож чаддаггүй маа гэхэд ядаж болиоч гэж хэлчих зүрх зориг алах уу? Чи хүн аллаа штэ! Одоо чи багц хааж ирөө! Та нар миний янзыг үзээд байна уу? Таны хож юутай байгаа? Тавтай морил. Тавтай байж чадах нь уу? Харж л бай. Харин зөндөө санаж байгаа шүү. Харахуу мөн гөлгөө! Хэн чамайг нарснаас наранд авчирсныг чи мартаагүй үстэй. Сүүлийн жилүүдэд манай хотод буун дуу сонсогдож, гэмт хэргийн гаралт огцом нэмэгдлээ. Галт зэвсэг газраас ургаагүй нь лавтай. Зэвсгийн 8-ны нууц бүлэглэлийг хэзээ илрүүлэх вэ? Ийм эрсдэлтэй ажиллагаанд явуулдаг нь бидний алдаа шүү. Бид алдаагүй. Арай ч чамайг гэж бодсонгүй. Тулгарсан нөхцөлд бололтон. Эсэргүүцэл үзүүлбэл шууд гарна гэрээ. Бид та нартай өөрсдийн чинь хэлээр асуудлаа шийдэж дайн зарлах болно шүү. Залуучуудаа бүгдийг цуглаа. Нэгдүгээр талаас ажилтнуудыг саатуулж аюулгүй болголоо. Ойлголоо. Дотор цэвэр. Од сэжигтэн байрлалаа өөрчилж гарах гаруй зүгтээ. Чи аав шиг мөнгөнд хайртай те? Би эх орондоо хайртай.